Улсын зам Батман, улсын зам Саран зам болд. Улсын ярцаг Уланбаяр, улсын ярцаг Намдарч, Төгшин баяр зэрэг үтэй бөгчүүд. Барилдаан албад гарч ирлээ. Аж тухын барилдааны нэг энэ даванд улсын гардаж яраг алсайхан өчрө өгтөгөн барилд гарч гэлээ. Завхан аймгийн Идэрс Марит Шингэлтэй дүүргийн загтаагийн газар шин азмайнын группийн бүх улсын гардаж шир базрын яраг алсайхан хэвд бас энэ намар өвлийн барилданд бол төдийлник оролцоогүй бүхөө. Өнөөдрийн Аранг аймгийн бүхий индивчээ үүсэн байгуулагсны 20 жилийн өзөр улсын барилданд зодоглож байна. За зүүн гард харайлыг үстэй барилд авлаа та баруун талдаа суугаад барилд авлаа. Улсын гардаж яраг алсайхан. Хоёр үхэн барилдан элэг үсэн жигний барьсан дүрлээтэй. Монгол дүрийн баяр наадам нэг удаа зурсан бөхөө. За зүүн гар сэнжигний барьсан дүрсэндэ зүүн гар сэнжигний барьцыг нэлээ илүү батгсан байна улсын гар жиргал сайхан. За зааж докторлаа да булаа. Савхан аймгийн Идэрс Мэрэ Чингэлтэй дүүргийн загтаагийн газар шин азмайнын группийн бөх улсын гарт шир басрын жаргал сайхан амгийн дүрэн дуу ширээ өхөн да булаа. Арангай мгийн шатсан мэрэд хулсын абраг санжи адамбын барилдан тодорхой берсэн дүрэгүү жомоно. Хулсын зан сурын зан болдог хэм барилдан нэг энэ дуван сумын зан эрдэн зогтоо нолтай арас ойрух хэм барилдан берсэн дүрэгүү жомоно. Хулгай мгийн сайхан смариата Монгол улсын өдөмрийн баатар Монгол улсын гавия тамирчин улсын ярцаг найдангийн төвшин баяр бүгийн барилдан нэг энэ дуван сумын зан дэмбэрил дөржтоо нолтай арас ойрух хэм барилдан харсан дүрэгүү жомоно. Алсын өрөө төвшин баяр цадуу мөнгө уттай бүхэн барилдааны нэг энэ дуудан ултаа арчээ. За баруун талд Монгол улс аслаа да булаа. Хилийн зэргийн дэг 108 дугаарын бонус группийн бүх Монгол улс ярцаг сод намдарч Аранг аймгийн дарэц сумын бүх сумын зан төвшин санаагаар нэг да булаа. За баруун санжи адамбын баруун гур санжигний барьсан дүрчтэй. Алсын гэрсэн бүр өдөвгийн барилдан тодорхой барьсан дүрэгүү жомоно. Сумын зан амар баяртай бүхэн барилдааны нэг энэ дуудан ултаа арас ойрух хэм барилдаан тодорхой барьсан дүрэгүү жомоно. Саавар санжи адам талгогийн дургуулсан барьсан тоо ирж гутаа дүрдүглүүллээ. Аранг аймгийн ашаатсан мэрэ талдар спортын ороо ачинэ корпорацийн бөхөө Монгол улсын абраг чимэдрэг сангийн санжи адам давлаа. Улсын гэрсэн бар өдөвөг дундуангийн атаа цэгсэн мэрэ төгс умин зан амар баяртай бүхэн барилдааны нэг энэ дамадан ултаа арсан. Хоёр үхэн барилдан тодорхой барьсан дэрэнгүй юм. Хаан улсын ярцаа төвшин баярын барилдан барьсан дэрэнгүй юм. Сумин зан мөн куттан ултаа арсан сөүлэх гайда туудлаа. Жинко клубийн бүх улсын ярцаа төвшин баяр. Улсын ичин ган долоог онцгой байдлын хязгаарын абрагч спорт орооны бүх ган хөлөгтөө нолтой арас ойрох юм барилдаан барьсан дүрэгүү жомоно. Улсын гэрсэн бүр удаа бүгэн сумын зан амар баяр ойр юм барилдаан барьсан дүрэгүү жомоно. Улсын зан батман ко сумын зан ган баатар нар барьсан дүрэгүү жомоно. Хан улсын зан сарын зан болдог сумын зан эрдэн зогтоо нолтой арсан ойр үхэн барилдаан талбай голч юм. Улсын зан батман гарын гайм гэрэдэг сумын зан ган баатар ойр юм барилдаан барьсулаа салдаа юм. Сарын гаймыг бол одоо үеийн үйтэн бас улсын алдар султай бөхчүүдээр бол Монгол дунд тэргүүлдэг аймаг. Монгол улсын абраг султай 5 бөх дөрж гарсан Монгол улсын арсан султай 14 бөх Монгол улсын гарь султай 1 Монгол улсын зам цолтой 34 бөх Монгол улсын харцаг долоо
Монгол улсын ачин 64 төрч нийт улс аймгийн алдар цолтой өгчүүдээрэн улстан тэрэг үлдэг одоо бүхийн өдгийн утаг. Анаа жил Саранга аймгийн бүхийн дэвчээ анх үүсэн байгуулагдсны 20 жилийн ой тохиож байгаа. Энэ 20 жилийн хон ойг Саранга аймгаас сурж гарсан улсын цолтой өгчүүдэд хүндэтгэл үзүүлэх барилдааныг бүхэлдээ дэвчээ нэхэн одоо амтарч зохион байгуулж байна. За Монгол Улсын өргөний хүндэтгэлийн суудлууд бол Саранга аймгийн үе үедээ сайн бэрдэж үсэн улсын алдар цолтой олон бөгчүүд хүрэлцэн ирсэн байгаа. Таныг юсандан одоо Саранга аймгийн бүхийн дэвчээ үүсэн байгуулагдсны 20 жилийн он барилдаан гэхээс илүүтэйгээр техник үеийн ярдгаар одоо бүхийн чуулга уулзалт гэж одоо ярддаг. Техник үед бол одоо 1960-70 оны үед одоо их болдог байсан. Бүхийн одоо 3 үеийн чуулга уулзалт болж байна гэдэг шиг өнөөдрийн барилдаан бол Саранга аймгийн бөгчүүдийн бас л одоо 3 үеийн чуулга уулзалт болж байгаатай адилхан ийм хэмжээний барилдаан болж байна. За зүүд энэ авсан байна. Алсын шүүдгний ирсэн дүрсэн харагшаан дэрэлчих юм болоо та цацаа гаргаад ирж магадгүй өрсөн цацлаа. Тавлаа. Болгоо аймгийн сайхан сүмэрэт Монгол улсын хөдлөмрийн баатар Монгол улсын гавь ятамирчин Жинко хөдөвбийн бөх улсын ярцэг Найдингийн төвшин баяр сумын зам мөнх утаар нэг давлаа. Алсын зам сорон зам болдо сумын зам эрдэн цогт хоёрын барилдаан сорон зам бол зам зүүн талдан толгойн нуруулаа барайд авсан барьсан дүрчтэй. Олсын чим бат сөрөв хэм барилдааны нэг энэ даваа дарган гамгийн батсан гэлсэн барилд бүхүлэг төвчөнийг сумын зам батгжилтэй онолдаарсан барилдахаар орж хэллээ. Олсын өсгөдөр нчин зэрэн догтхон сумын зам батман хоёрын барилдаан барьсан дүрээгүй юм. Селингэмгийн баруун бүрэн Смарьяд бүхэнчлөө төрилдааны олон улсын хэмжээний мастер Хилчин Минбэр спорт орооны бүх улсын өсгөдөр нчин наран зүцгийн бүрэн баатар Савхан аймгийн ариа дөг сумын зам дэм барилд орж таа бүхэн барилдааны нэг энэ даваа онолдаарсан хоёр бүхэн барилдаан барьсан дүрээгүй юм. За Батмунх цаантай барилдаж байгаа Ганбаатарын үдэнд би яраа сайхантай сул сайхан бий билдэртээ сумын зам харагдчих байна. Улсын ярцэг улан баяр Аранг аймаг яриад өг сумын зам сэнг дөрчтөө бүхэн барилдааны нэг энэ даваа онолдоорчээ. За сэнг дөрчийн үдэнд бас л одоо сайхан бий билдэртээ сумын зам. Улсын өсгөдөр нчин зэрэн догтох сумын зам Батмунх хоёрын барилдаан барьсан дүрээгүй юм. Улсын нчин давг сөрөнгийн ган дулгын барилдаан Сомин зан ган өлөгтөө нолтой арсан баруун гартлаар элег үстэй барай давлаа та. За Батмунх цаа ингэж яваад нэг сөрөө тахимдчих үедээ баруун талдаа суугаа барай давсан. Олсын чинь чимэд дөрж бүх юм барилдаан нэг энэ дуван сумын зам Батсайхантай нолтаарс хоёр бүх юм барилдаан барьсан дүрээгүй юм байна. Аранга аймгийн Цэнгэрс мэрэ Танган дава компани малчин телевизийн бүх сумын зам Бутагийн Батсайхан ч ус Монгол бүхий өргөнд улсын аймгийн алдар цолтой өгчүүдтэй бас сарим үйд ус салгаатайхан л барилддаг бөхөө. Улсын ерсэн бүрэндэг улсын ерсэн Монкватар хоёрыг нэг хоёрын даван тус дараалуулаад өвдөг шороо дуусчихж байсан өдөр би. Улсын чинь чимэд дуван бүх юм барилдааны нэг энэ даванда Завхан аймгийн Яруу ус мэрийт зэвсэгтчний 110 дугаар анги шинжлэх ухааны технологийн сургуулийн бүх сумын зан лав гэрэлтэй онолтой арсан баяр үхэн барилдаан барьсан дүрээгүй юм. Таа нэ өнөө жилийн үндэсний баяр наадам ардын эрсэглэн 95 жилийн өгөр Монгол улсын нэгэн зүйл өртсөн Аранга аймгийн Цэнгэрс мэрийт улсын нэгэн эрдэн зөгтийн Вандан сэрэн сумын зан цэнд дөрчтөө онолтой арсан тодорхой барьсан дүрээгүй юм. Улсын нэгэн жимэд Вандан Завхан аймгийн яруу ус мэрийт зэвсэгтчний 110 дугаар анги шинжлэх ухааны технологийн сургууль лаврагдсан сургуулийн бүх Сумын зан лав гэрэлтэй үжил зам барилдаж байна. Лав гэрэлтэй үед лаврах дээр сургууль дээр бүх юм бэлтгэх сургуультай ээж барилддаг. Улсын нчин бат атхан бүх юм барилдааны нэг энэ даванд Сумын зан Эрдэнэ толготой онолтой арчаа Говьултай аймгийн Ариа таврах дээр сургуулийн бүх Сумын зан Эрдэнэ толготой онолтой арсан. Улсын нчин юм дөрж бүх юм барилдааны нэг энэ даванд Говьсүмбэр аймгийн Ариа таврах дээр сургуулийн бүх Сумын зан Мөнхбаатартай онолтой арсан. Монгол улсын өсгөдөр нчин Наран цэцгийн бүрэн баатар давлаа. Сумын зан дэмбэрэл дөржөөр давлаа. Улсын чинь жинг надаржин ган зэргийн барилдаан хоёр сугаар нь харцагдаа барай давчтай. Улсын чинь жимэд дөржин сумын зан Батсайхан хоёрын барилдаан барьсан дүрээгүй юм. Сандэр үл улсан ба татаа тохиолдууллаа. Аранга аймгийн Булган сумын Ариато бүхүлэгтэй бижээний бүх Монгол улсын чинь Мишкагийн Баттхан
Абрагд зэрэг уудын бүх сумын зан Эрдэнэ дуугар нэг давлаа. Аран гаймгийн болгонс Мария Дөхөнчлөө төрөл дооны олон улсын хэмжээний мастер. Улсын нэчин жагнаадрын ган зэрэг давлаа. За өнөртөө суулсан да. Улс аймгийн хэрэгэлсэн Мария Дөхөнгийн өвс нурагт юм бөх улсын нэчин Сүхбаатарын Батсүр давж. Бүх үдэгтэй бичээний бүх сумын зан Батөгжил өвдөг шир одлоо. Сайн улсын нэчин өгчрэнгэр сумын зам айн баяр хоёрын барилдаа элэг үсний бэрцтаа барилдаан үргэлжилж ирсээр юм. Харан гамгийн чулуу улсын мари төхөлөгтэй бичээний бөхөө улсын нэчин амар зяа давлаа. Олсын өсөдөр нэчин зэрэн дэгтүү сумын зам батмын хоёрын барилдаа зинжигний бэрцэн дөрсөн барьцаа дурлаа. Харангаймгийн зөнгөрсөн мэрэдэг холсын нэч эрдэн зөвхөн мандан зэрэнгийн барилдаа мэрсэн дээ үүд юм сарын зам болтон эрдэн зөвхөн давуулаа барай давуулаа да. Холгоогийн уралдаа барай давуулсан байсан одоо бүр давуулаа зодгоных нар хурмаа дээрс барай давуулаа. Холс сэрчин жим өдр зомын зам бат сайхан хоёр барьсан дээ үүд юм. Холс ярцаг улан баяр сумын зам сэнг дөрчтэй үжи зам барилдаж байгаа. Холс сэрчин жим өдр мандан завхан аймгийн яруу улсын мариат. Шинэлэг хон технологийн эсрэг уул зэвсэгчний 110 дугаар ангийн бөх сумын зам лав гэрэлтэ онолтой арс хоёр үхэн барилдаа мэрсэн дээ үүд юм. Саамар хонгод чөөгөл бүхийг үцээлээ. Харангаймгийн батсан гэлс мэрэд алдар спортын өрөөний бүх Монгол улсын чинь давуу сэрэнгийн шинэ баатар дайын дэвчээний бүх сумын зам бат баатраар нэг давлаа. Олсын нэчин ан уйг хоол таймгийн ариг сумын зам сосор урамтай анаалтаар сайн үргэн бэрэд нэмэр цаардна гарсан та түрээд гөөсөн. Олс таймгийн зогцсон мөрөд хэдийн цэргийн дэг 119 дэхүрэн гёмандал компани бүх Монгол улсын өсгөдөр нэчин лувсан дөржийн зэрэн догтхтаа бүж өмсн урд бичээний бүх сумын зам батман ковд шир одлоо. Олсын зам батмкий баруу хөвөрлөө. За засуул зогсгсон дохоо өгсөн өнөөрчөө. Тэмээ чирэс ол дүрм ерөөнд л хоёр бүхтэй хэн барилт харуулсан. Харангаймгийн болгонс мэрэд алдар спортын ороо. Өгүүлэгтэй бичээ алтан дурнд Монгол компани бүх Монгол улсын ерсэн эринсэн бэмбийн пүрэг удобог таваа дүгтө орчив нь. За засуулыг ирээд барьж явсан юм бол байхгүй юм байна зүгээр засуулаа зогссон. Иймэрхүү барилдаан дээр бол одоо манай засуулуудын одоо ур чадвар бас нэлээд зүй шаарддаг. Саяны барилдаан дээр одоо засуул зогсоох байсан уу, зогсохгүй байсан бол одоо үсгийг одоо барьж явах байсан уу гэдээ одоо бас асуултууд байдаг. Олсын нэг юм дөрж сумын зам квадр хоёрын барилдаа элег үсний барьсан дүрлээ. Аймгийн урсарсан номын долоо сумын зам дарам загдтай бүхэн барилдааны нэг энэ бодон ултаарсан. Олсын нэчин зогцол дөрөж сэлэн гэнгийн мандалс мэрэд өг сумын зан хангай наран баяртай өнөлтө арсан. Шууд өгцсөн барьсан дөрж барилдахар болсон да хоёр үхийн барилдаан. За хайлцах барьсыг бүр сонгож барилдахар болжээ. Сумын зан наран баярын талаар хайлцах барьсыг сонгож барилдахар болсон. Зүтээх
Олсны чимэндэн зэрэн бүх имбрэлтэн нэг эндэван сум инзан сэнт төрчтөн алтарсан элиг ус имбрэлтэн төрчтэй бүрэн гаймгийн бүрдэлс мария тех монгол үчтэн дэвчэний өгсөм инзан сэнт төрч гаймгийн чим бүр бүдэрж гэж тодорсон ахт хоёр үхвэрэддэг гаймгийн хурцарсан бэм бочр бүх имбрэлтэн нэг эндэван сум инзан улаанцгантэн алтарсан хоёр үх имбрэлтэн барьсан дэрэг үүд юм олсны чим жимэтэр сум инзан батсайх хоёр имбрэлтэн шууд өгцөн барьсан төрчтэй сум инзан аран баяр айлцварсан сонгож өрөлдөж чуга За цогцол дурж начин бол барилдаан алгасдаг олон жил баригдсан сургацтай дурчлахтай алив утаглаа. Хаяа их хөрснээс утгаа давлаа. Сэлэнгэнгийн мандалсан мари том хам бүхийн дэвч аврах дээр сэргуулийн бүх сумын зан хангай наран баяр улсын чин цогцол дурж орныг давлаа. Заадиг усны бэрсэн зүүн талтай хамт утгаа дарагсан суулгачтай. Арангаймгийн зэнгэрсэн мари төхөл өгтэй бичээний бүх монгол улсын чин эрдэн зогтын мандансарын сумын зан сэнд дурж орныг давлаа. Өмнө гоймгийн хонгорс мэрэд өх монгол улсын чинь сэтэн басрын отов ирээр тавдавж улсын чинь төлөйг авсан бөх улсын чинь вандан зэрэнд барууд тойрлоо. Алсын зам бат монко сумын зан гамбаатар хоёрын барилдааныг бол дахин барилдуулахар шийдвэрлсэн юм болоо та. Саа чи мэдэр шууд өгний бэрсэн тойрооч хатдах гэдэг туудлаа сумын зам бат сайхан зүүн талаар зулгав бэрцээд авсан. Саа толгой зэрүүлө тойрооч хатдахсан туудсан сумын зам бат сайхан сугатаа барай давлаа. Саа зүүнтэн бэрдэж мушиг да. Гүрээд хөөсөн. Олсын зан сорон зан болдуур томбар айдах барьсан дүрлээтэй толгойн ургалаа томбар айдаа чэжийн ургалаа томбар айдаа барьдаа бодлаа. Олсын ярцаг улан баяр сумын зан сэнгэ дэрж хоёр барьсан дүрээгүй үйл юмана. Олсын эчин жимэд бондон сумын зан давуг гэрэд хоёрын бэрэлдээ элиг үсний барьсан дүрлээ. Олсын зан сорон зан болдаа бүж сумын зан эрдэн зөгтөвдөг шаруудлоо. Олсын зан батаманко сумын зан гам баатраар давлаа. Олсын чин ойг сумын зан сосрор маяр юм бэрэлдэ амьдсан дэрэг үе юмно. Олсын чин нямдарч гомсон барам гэрэ табрагд эсрэг уудын бөх сумын зан мөнх ватар нар юм бэрэлдэн. Элэг үзэн жигний бэрсэн дүрлээ тэ. Олсын чин жимэдэрч сумын зан бат сайхан нар отов баруун таларан залга шуудгний бэрсэн дүрч бэрэлдэхэр боллоо. Аймгийн хурцарсан бэм бочр сумын зан улаалцгын хоёр юм бэрэлдэ амьдсан дэрэг үе юмно. Сэлэнгэмгийн баруун бүрэнс мэрэд өгс. Сумын зам баяр хүүгийн улаалцхан. Аймги урцарсан зэвэл сотлон бүх имбэрэлдэ нэг энэ баан сумын зан ширчин хүүтэй онолтой арсан үжи зүн бэрэлдэж байна. За лав гөрл дайраас шууд өгцөн мэрсэн дайртлын мордод туудсан. Аныг баруун хавирчих үйтэй. Инги төрж бол буцаагаад хавирч магадгүй лав гөрл. Баруун талд мордлоо. Мушиглаа. Зүүн хавирлаа. Зүүн талдан согтой зэйжин сөхөж нэг хавирч мордод туудлаа. Савхан аймгийн Ерөөлсөн Мариата Шинлэхон Тэгэндогийн сургууль зэвсэгтчний 110 дугаар ангийн бүх сумын зан лав гэрэл. Саврагд дэх сургууль дээр бол одоо бүх юм бэлтгэл сургуультай ээж барилддаг. Өнөө жил 2016 онд өсвөрийн залуучуудын улсын аварга шалгуулах барилдаанд 18 настай хүүхдүүдийн улсын аваргын барилдаанд өвдөг ширөөдлгөө төрүүлсэн Өвөрхан аймгийн 12 хотод. Аалсын чинь амар сайхан сумын зан мэгмар чи хоёрын барилдаан барьсан дэрэг үүд юм аа. За өгчөр өнгөр начин сэнжигний ерсэн дүрсэндээ сумын зам аян баяртай үжи зам барьж гарын талчих гарь өгшиг байна. Тун сайн хамгаалж барьдаж байна сумын зам аян баяр.
Сайн хурсарсан сөхөтийн мэрэлтэн зүүн талаараа дэр үзэн зөлгөө барьцаад авчээ. Аа сэний чинь юм тарж сумын зам батсай хоёрын мэрэлтэн зүүн талаараа зөлгөө дахгүй шүтгэний мэрсэн дүрсэндэ. Сайн сэнжигний ерсэн баруун хонгодч таарай дөхин гүцээ чөн бай онгор ангийн бууцгаан смариято. Бүгэн жилө төрөлдөөн ёлоо улсын хэмжээний мастер. Аймгийн хурцарсан золпо давлаа. Сумын зам юм сүрэнгээр давлаа. Хурцарсан зэвэл сутном сумын зам ширчин хүү хоёрын барилдаа мэрцэдэрлээ. Алаа өгөрөл зүүн талдан суугаад барайд авсан. За ингэ төрж байгаа нэг хавирчил магадгүй тэ хавир андарын дага дахимчих үйтэй жимд дунд нь чин. Зүүн талдаа мардлаа. Ховд аймгийн дэрвс Мариято. Ховд аймгийн дэрвс Улаанбаатар нутгийн зөвлөл Сутай доо компани зэвсэгчний 32 дугаар ангийн бүх аймгийн ирсэн дайвын аймгийн ирсэн данзан жанцаар нэг давлаа. За аймгийн ирсэн Нямдарж сумын зам Мөнхбаатар хоёрын барилдаан зүүн талаараа зөлгөө барицаад авсан Нямдарж ирсэн бол начин бол өөрөө зүүн талтай бөхтөө. Аймгийн гурц ирсэн Сөхөт давлаа. Олсын ичин жим итерч сумын зам батсайхан нарын барилдаа маран таларан зулгоо шуудагны барилдаа барилдаан үргэлж үссээр юм. Болгоо аймгийн мал гоцсон Мариат Бид Монгол компани бүх аймгийн гур царсан өрнөх үерийн сүхөт даваа доктороо. Өнөөдрийн барилдаан Дулус аймгийн зэрэг сумын алдар султай болон хүчит 256 бүх барилдаж байгаа. Улсын чинь Нямдар жабрагдсан зэрэг уулын бүх сумын зам Мөнхбаатар хоёрын барилдаан барьцдаглаа. Харанг аймгийн Ашаадсан Мариат бүхэн жуудо барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын чинь Гүсмийн Жала өдөнд зэрэг ажиллаж байна. Солотоо 1970-аад оны үе 1980-аад оны үед одоо сайн барилдаж байсан чинь улсын нэгэн зал үрдснээс гадна улсын баяр наадам 6 удаа дөрөв давж 50 даванд өвдөг шаруудж байсан бөхөн. Жодо барилдааны олимпик наадамд одоо оролцож явсан 80 оны олимпиад оролцсон юм бөхөн. Аймгийн гэрсэн бэгдсэрэн дүнжин гарав дэвчээний бөхөн. Аймгийн ичи мандахтай онолтой арасан үжүүзэн барилдаж байна. Аймгийн гэрсэн батнын болго аймгийн гурбан болгсон барилд үх аймгийн ичи бүрвжүвийн сандаг дарачтай онолтой арасан хоёр үхийн барилдаан барьцуулаасалдаа дэбуна. Аймгийн хурц орсон зэвэл сутном сумын зан ширчин хүү хоёрын барилдаа барьсан дрээгүй юм. За баруун талд Монгоцсондоо ганжид орсон аймгийн ирчин дэлгэрийг. Төв аймгийн Сүмбүрс Мари Дүнжин гар бүхэн дэвч алдар спорт орооны бүх аймгийн гэрсэн ганжид Дорнод аймгийн Баян Улсмын бүх аймгийн чин дэлгэрээр нэг давлаа. За Нөвөрхан аймгийн гэрсэн Баттарж аймгийн чин Өлсийн сайхан тоонолтой арсан зүүн талдан гарчлаа. Давлаа. Гарашаа түрээ дээрчихж байна. Зэвсэгтчний 120 дугаар ангийн Монголын өвчтөн бүхэн дэвчний бүх аймгийн гэрсэн Батсхийн Баттарж аймгийн чин Өлсийн сайханаар давлаа. За Өлсийн сайхан жото төр үчийн барилдаан дарж бас их сайн барилдсан аймгийн чин. Олсын ичин жимэд бандан сумын зан лавгэр дайрин барилдан зүүн татаран зулгоо барилцаад авсан.
гой улт аймгийн Зээлс Мэрит хилчин биндэр спорт ёроны бүх Монгол улсын начин тав хөрөнгөгийн ган тулаг сумын зангаан хөлгөр давлаа. Өвөрхөн аймгийн Ужирдсан Мэрит зэвсэгчийн 120 дугаар ангийн бүх улсын начин жимэдэрж сумын зам Батсайх нар нэг давлаа. Саа батар царсан 107 сугата барай давчтай. Гой улт аймгийн Богод сумын уугуулн Налайх дүүргийн хэрийд өх аймгийн гур царсан цаг өдрөх юм Бэмбочор сумын зан Улан алзаг нар нэг давлаа. Аран аймгийн Русан Баатарч давлаа. Аймгийн Русан Ганбаатар бүх Эмбэрэлдэн нэг энэ дуванд аймгийн чинь дүгүр дөрч тоонол таарсан хоёр үх Эмбэрэлдэн барьсан дүр эгүүд юм аа. Дайнд дэвчээний үх дүгүр дөрч тоо барьдаж байгаа. Болгоо аймгийн гурван булгсан Мариат топ даймонд компани бүх аймгийн арсан дэсгүйн амра жаргал давлаа. Аймгийн арсан Утган Баатар аймгийн арсан лам хөтөн алтарс ойр үхэн бэрэлдэн амарсан дрэгүү жомно. Заан дорн даймгийн арсан Мөнх Утгын бэрэлдэн байна. Аймгийн арсан Загн хоролтон алтарс ойр үхэн бэрэлдэн тодорхой бэрсэн дрэгүү юм. Хөвсгөл аймгийн галтсан Мариато Хилчин Миндэмэр спортын хороо Шижирг овол компани бүх улсын нэчин Хөгчрөнгөр даваа төгтөөрлөө. За Говьсүмбэр аймгийн Сүмбэрс Мари Даврах дэй сэргуулийн бог Сумын зам Мөнхбаатар улсын нэчин Нямдар Жорныг даваа төгтөөрлөө. Сэвсэгтчний тэг 17 дугаар аймгийн Идэр интернэшнл компани Дайн Дэвчэнийх улсын нэчин Жимэд Бандан Шинжлэх ухааны технологийн сэргуулийн бог Сумын зам Тав гэрлэр нэг давлаа. Бүх Эмбэрэлдэн нэг энэ давааны үргэлжлүүлэлт аймгийн арсан гутаа дандаа аймгийн очин гуд нь ултаарсан баригдсаач байна. Аймгийн арсан Утган Баатар аймгийн очин лам хөө хоёр Эмбэрэлдэн барьсан дрэгүү юм байна. Улсын очин ган хоёуг сумын зан сосор ором хоёр Эмбэрэлдэн нэлээ удаашрж байгаа бололтой. Урцарсан намын долоо сумын зан дарам загд хоёр Эмбэрэлдэн шүүтгний барьсан дүрч бэрэлдэх хар боллоо. Олон баяр ардсах сөрөө тахимдаж магадгүй. Баруун хутгаа нөхөн чижчхийг байхгүй юм да. Асын гэдэрчийн хөдөл бие хараа томтой бас сайхан бие бэлдэртэй сумын зан харагдчих байна. За баруун хутгаа нэг байхыг үгүйсэхгүй юм да. Дотор тойгдсон баруун хутгаа нь за олон жил барилдсан барилдааны сурцтай, дуршлахтай бүхтэй улс ярцаг улан баяр. Баруун талдааны хутгах гад туудлаа улсын ярцаг улан баяр. Аймгийн урсарсан номын долоо сумын зан дарам загд хоёр Эмбэрэлдэн барьцдаглаа. Улсын ярцаг улан баяр сумын зан сэнгэдэрч хоёр Эмбэрэлдэн мал ихэл удааширч байна дээ. Торонд аймгийн урсан Мөнх Бат Эмбэрэлдэн эдиг үсний барьсан дүрлээ. Улсын ярцаг улан баяр сумын зан сэнгэдэрч хоёр Эмбэрэлдэн барьцдаглаа. Саа талд номын долоо ярсан сумын зан зарам загдтай баруун талаар онцолголоо. За баруун хутгах гад туудлаа улсын ярцаг улан баяр. Аймгийн гэрсэн ари өмөрөн бүх Эмбэрэлдэн нэг энэ дэвэнд аймгийн нэчин Бэх баттай нь ултаарсан барилдаж байна. Улсын ярцаг улан баяр баруун талаар онцолгоо давхар шүүдгний мэрсэн дүрсэн. За ган уйг нэчин сумын зан сосор урмаас ул аялс хөрсөн сонгож барилдаж байгаа араар нь ашиж мордоод. Тэгэхээр үсэлээ.
Елин зэргийндэг 2007 онд Гэрдэн Сөврөг компани Хөвсгөл өгч зангийн бох Олс Сэнэчинган уйг давс сумын зан сосор урмав төшрөөдлөө. Олс ярцаг улан баяр давж сумын зан сэнг дөрж өв төшрөөдлөө. Савхан аймгийн отхонс Мариат Даян Дэвжэний бүх аймгийн чин дөнгөр дөрж аймгийн арсан ган баатраар давлаа. Бүхэн бэрэлдэн нэг энэ давааны өргөжлөлт аймгийн ерөнхий сад баатрын бэрэлдэн барьсан дэрэг үе юм. Аймгийн ерөнхий гонжиг давхаа аймгийн ерөнхий Чинбат хоёрын бэрэлдэн барьсан салдаа дэвэн цаа талтан дорнд аймгийн бүх аймгийн ерөнхий ариун мөрөн аран аймгийн аймгийн ерөнхий Бэх баттай бэрэлдэж хуваа. Аймгийн ерөнхий Бат төвшин Зөлөн аймгийн Мандалсмын бүх аймгийн ерөнхий Лав Үсрэг хоёрын бэрэлдэн сэрүү үрцтэй бэрэлдэн өргөжлөлтсээр юм. Атхан Баатар усан аим гэрэчэн ламху хоёрын барилдаан зүүн талаарын зулга барилцаа давлаада. Атхан Баатар чирн ил цагаан зүүн дэ шанга өгч барилддаг зүүн талдаа хутган давуулж гуйдэн. Зүүн хөл алдсан байхад чирн яран унжигддаг бол бөхтө Атхан Баатар услан. За Ашиг Баатарсан зүүн суундас чонготлоо мөхөн гүцэлээ. Говьлт аймгийн Жондомс Мариат Эрчим Хүчний Электриком компани бүх аймгийн гэрсэн балганы Хишиг Баатар давлаа. Аймгийн Эрчим Баяр Баатар давлаа. Самслоо. Аман гоё юмслоо до дорн аймгийн цагаан говьлт Мариат Зэвсгийн 327 дугаар анги Баян дэр компани бүх аймгийн гэрсэн бүрвч үе Монгот аймгийн чин загар хорлол орно гэдэг боллаа. Сайн дахин татгалсан до аймгийн гэрсэн ариун өмөрөн аймгийн чин бэх хот хоёрын бэрэлд ажиллагд боллаа. Овс аймгийн ховдсон мэрийд бүхэн овс нуургалын бүх аймгийн чин ламху аймгийн ерсэн отхан баатраар нэг давлаа. За аймгийн чин ламху улсын ерсэн намсрааж бийн дэрсэн дүүгийн хөнхөө. Хөвсгөл аймгийн арав болгосон мэрийд хөвсгөлийн үчтэн бүхэн дэвчээ. МББ нэм технологи компани бүх аймгийн ерсэн батнем давлаа. За дорн аймгийн ерсэн ариун мөрөнгийн барилдаан аймгийн чин бэх баттай анаалт харсан барьсуулалт саар л юмаа. Аймгийн ерсэн батгэрэл бүх юм барилдааны нэг энэ дуванд аймгийн чин бэм өдөнтэй анаалт харсан давуулаа гуйдлаа. Гуйдж бадар дорн орчлоо тоо. Савхан аймгийн отхонс Мариат хаан даатгал компани Даян Дэвчэний бүх аймгийн ерсэн бэгдсрэн аймгийн чин мандахаар нэг давлаа. Мандах өрөн гуйдж бадар орчлоо. Аймгийн гэрсэн гончиг давхаа энэ даваанд аймгийн чин Жимбаттай анаалт харсан барьсуулалсалдаа дэвэн. Аймгийн гэрсэн Батгэрл аймгийн чин Бямдын хоёрын барилдаан цаа талд нь барилдж байна. А Батгэрл арсан хүнд бэр толдгоо тун их унаа холтой барилдаанч барилдааны мэдрэмт сайтай арслан. Хурцарсан номын долоо сумын зан дарам заг хоёрын барилдааны нэлен дуудаан ширч байна дээ. Сомын зан дарам загдын талаар айлцх хэрсэ сонгож өрөлдөхөр болчээ. Төв аймгийн Зэрэглэнс Мариат Монгол улсын өсгөл төрнөчин эмнэтгийн Амар Анаачин хөлийн цэцэр ажиллаж байгаа.
Сайдан уула баруун талд хөмөрсөн хөндөр сүйлээ тавсан. Сүйлэндэр нь гончигд ухаарсан баруун талд өмрөд туутлаа. Аймгийн ерсэн бат төвшин аймгийн ерсэн лав өгсөн хоёр юм барилтаан байна. Баруун талаараа зөлгөө барилцаад авсан. Бат төвшин ерсэн давхар шуудгын барьсан дөрөжтэй барьсан нь бол их лав удалтай болсон. Цэнгэр зүдг улаан шуудгатай дэлгсэн сүүн гар талд барилтай барьдаж байгаа Сэлэнг аймгийн мандалсан юм бөхөө. Аймгийн ерсэн лав өгсөн. За Чин Батуур дамжиад уур ард нь гарлаа та өргөлөө. Тавлаа. Аран аймгийн жолоо утсан мэрэг бүх үлгтэй бичээний үх аймгийн ерсэн Чин Бат Говьсүмбэр аймгийн ерсэн гончиг давхаагаар нэг давлаа. Аймгийн ерсэн Атбатрын барилтаан баруун талаараа зөлгөө дан шууд өгний барьсан дөрөжтэй. За баруун талдан зайлаад мөхийг үцээлээ. Хинтэй аймгийн Батчирэд Смарэт зүүн бүсийн цахилгаан дамжуулах сүлжээ компани өх аймгийн ерсэн Батчиргалын Хатбатар нэг давлаа. Аймгийн гэрсэн цогт эрдэн бүх юм барилдааны нэг энэ дэванд аймгийн чин даваа адалтай тэ нолтаарс хоёр бүх юм барилдаан барьсан дэрэг үүд юм аа. Булган аймгийн бүргэн гайс мари тух аймгийн гэрсэн дармагийн тамирын барилдаан зүүн талаар онцлогоо дэлг үсний барьсан дөрөлтэй тэ баруун талдан зайллаа. Анамын дуларсан сумын зан дарам загада сая илцвэрсэн сонгож өрөдөж байгаа шигшиж өргөлөө мордлоо. За мордон дээр дагуулаад баруун талд хөмөрсөн сумын зан дарам загад сайхан тогтлоо одоо. За даваачрсан сэнжигний ерсэн баруун талд монготоо төгөөлөө. Давлаа. Өвсгөл аймгийн их улсын мэрэд өвсгөлийн өчтөм хин дэвжэний аймгийн ерсэн Батбаярын даваачр давлаа. За баруун талын чимээ сайхан баталтлаа тань. Аймгийн гэрсэн Батбаяр аймгийн чин Ингсар бол хоёрын барилдаан барьцдаглаа. Дорнод аймгийн гэрсэн Ариун өмөрөн аймгийн чин Бэхутнар баруун талаараа зөлгөө шүүдгний барьсан дүрлээ. За Монгол бүхийн хүчтний өлгий Аранга аймгийн бүхийн дэвжээ үүсэн байгуулагдсны 20 жилийн Аранга аймгаас төрж гарсан улсын цолтой бөхчүүдэд хүн төлөө зүүлэх улс аймгийн алдар цолтой бүхийн барилдааны 2-ын дэв аврагжилч байна. Өнөөдрийн барилдаан бол одоо үндсэндээ Аранга аймгийн 3 үеийн бөхчүүд одоо уран цуглаад бүхийн одоо хуучнаар ирэх юм бол одоо чуулга уулзалт болж байна гэж хэлж болохоор байна. За Монгол бүхийн өргөнд бол одоо Аранга аймгийн одоогоос 50-60 жилийн өмнө барилдаж явсан 30-40 жилийн өмнө барилдаж явсан 20 жилийн өмнө барилдаж явсан одоо бөхчүүд улсын алдар цолтой бөхчүүд олноор хөрөлдсөн ирсэн. Аранга аймгийн бүхийн дэвчээ үүсэн байгуулагдсны 20 жилийн ойгоон бол одоо Аранга аймгийнхэн улсын цолтой бөхчүүдтэй хүндгэл үзүүлэх Харилдааныг одоо ингэ зохион байгуулж байна. За өнөөдрийн арга хэмжээнд бас Монгол төрийн баяр наадамд 17 удаа шүүгэрсэн Монгол улсын гавья тамирчин Монгол улсын ерсэн эдөөгөө 85 насны сүүдэр зоогдож ба Монгол улсын ерсэн улан баярын нэж дөрж байгаа хөрөлдс ирсэн. За Дундуг аймгийн өндөр шилсэн мэрэд ух аймгийн ерсэн Хүрэл Баатрын Батбаяр аймгийн ерсэн Ингсар уулаар нэг давлаа. Өвс аймгийн өндөр хангайс мэрэд ухын өвс нургалын бүх аймгийн ерсэн Дандингийн тогтох чаргал. За бүхэн аймгийн баян дэс мэрэд ух аймгийн ерсэн Төрөв гард нар тусвар нэг давлаа. Аймгийн гэрсэн номын долоо сумын зан дарам загд хоёрын барилдаан бол нэлээд удаа ширч байна. Хоёр бинээс хоёр чутаа барьцсан гол барьцаа алдах шиг боллоо. Саранга аймаг бол одоо үеийн үетэй бас улсын алдар цолтой бөхчүүдэрэн улсдаан тэргүүлсэн аймаг. Монгол улсын дархан авраг болон Монгол улсын авраг цолтой 5 бөх төрж гарсан. Лоогны вандан авраг, буур жамийн авраг, чимэд учир авраг, гавья тамирчин дархан авраг усх баяр, Монгол улсын залуу авраг, чимэд эрэгзэнгийн санжи адам нарын 5 авраг цолтой бөх бүхийн өлгийн аранга нутгаас өрж гарсан.
Монгол улсын арсан залтай бол 14 бүх харанга аймгаас төрж гарсан байдаг. Монгол улсын арсан Дуянхор дөржийн 75 атл усан жимс босоо банзар гэдэг одоо олон алдар залтай бөхчүүд бий те. Монгол улсын гарид залтай нэг бөх, Монгол улсын зан 34, Монгол улсын ард цаг 7, Монгол улсын начин залтай 64 бөх одоо харанга аймгаас төрж гарсан. Булган аймгийн Бүргангайс Мариата хилчим инвер спорт ёроны бөх аймгийн арсан Дарамагийн Тамир давлаа. Баян өлгийн аймгийн Цэнгэлс мэрэд СС Монголын компани Монгол Павер компани бүх аймгийн арсан Брикке давалттай орлоо. Санамын талаар саяйлцгуулсан баруун тал дам шиглаа. Сүхбаатар аймгийн Онголс мэрэд Самархан хоёр компани Энгүү тал компани бүх аймгийн урс арсан Номин далай давал Сумин зан Дарам заг давдөг ширөөдлөө. Саны үжилийн үндэсний 2 наадам ардын Эвсгэлийн 95 жилийн өн баяр наадамд барилдсан 1034 бүх хэм барилдаанд бол Арангай нутгийн бөхчүүдөөс одтой хэмэртэй сайхан наадцгаасан Монгол төрийн баяр наадамдуд Арангай аймгийн 2 бүх төрөө үзүүр шалгарч үлдсэн 4 бүх Монгол улсын нэгэн цолыг үрдсэн гэдэг одоо багтам сайхан амжилтыг бас үзүүлсэн. За энэ нь бас Арангай аймгийн бөхийн дэвжээ бол өнгөрөгч хавраас эхэлж одоо бүтц зохион байгуулалтаа өөрчлөлт гаргаж шинэ зохион байгуулалтанд орж ажилласнаар бол Арангай нутгийн бөхчүүдөөс одтой хэмэртэй сайхан наадцгаасан. Өнөөдөр бол ус бүхийн дэвчээ, бүх эрдэн дэвчээ, бүх үлэг дэвчээ одоо үүсэн байгуулагдсны 20 жилийн өдрүүлсэн улсын цолтой бөхчүүддээ одоо хүндгэл үзүүлэх барилдааныг бас амжилттай зохион байгуулж байна. Монголын үндэсний бүхийн холбоо бүх үлэг дэвчээ Арангай аймгийн засаг даргын намгийн газар дантарч энэ хүү арга хэмжээг ус өргөн дэлгэр сайхан зохион байгуулж байна. За нэг нийтлэг зүйл байдаг. Ер нь Монгол бүхөөн тойрсон Ахмад Үеийн хаан бөхчүүдийг хаан сайхан хүндэтгэ дээдэлж байна. Хаан Монгол өхөн тойрсон эв нэгдэл байна. Тэр газраас одоо бас бүх төрдөг тийм бас бичигдээгүй хөл бий. За бүх үлэг дэвжээний тэргүүнээр Монгол улсын хурлын гишүүн, Монгол улсын засгийн газрын гишүүн, Монгол улсын сайд Жамингийн Батболд бүх үлэг дэвжээний Жамингийн Мөнхбатар одоо бүх үлэг дэвжээний тэргүүнээр ажилладаг. За өдөрлөх зөвлөлд бол одоо Монгол улсын Гавьяа Тамирч, Монгол улсын Дархан Авраг Усх Баяр тэргүүтэй Бөхөн дэдэлдэг одоо олон том бас одоо бүх үлэг дэвжээний өдөрлөх зөвлөл багтан ажилцгаадаг. Аймгийн арсан Баяр Жавхлангийн барилдаа элег үсний барьсан дөрөвчтэй. Тол улаан заа сагундан сэжээ төрөө төгөлсөн Арангай аймгийн Ашаадсан барилд бүх үлэг дэвжээ. Сэвсэг төчний алдарвийн дэмрэ спортын хорооны бүх аймгийн арсан Балжиними Мөнхөрд нь аймгийн өчин Гармагийн Батар Эрднэр нэг давлаа. За бүхэн барилдааны нэг энэ давааны үргэлжлэлд аймгийн арсан Ширдэн аймгийн өчн Батхуйх тоонолт арсан үүж үзэн барилдаж байна. Баянгар аймгийн арсан Батаршхийн барилдаа элег үсний барьсан дөрөвчтэй. Дундуг аймгийн Дэрэнсэн барилд Цэвсэгчний 32 дугаарын Үлэмж гişмэр компани бүх аймгийн арсан Гандаргийн Баяр Жавхлан давлаа. Овс аймгийн Дэсэн Мариата Сүлдвийн дэврэ спортын ороо. Нэвөх аймгийн арсан Монгол хоёр давлаа. Аймгийн чинь баасан жив өвдөг ширөдлөө. Сайн аймгийн өрсөн Ганбаатар аймгийн чинь буян сүрэнтэй онолтой арас хоёр хүмүүс барилдаа барьсан дэрэг үеийн.
аймгийн гэрсэн эрхэм жиргалын барилдаан барьсан дээр эгүү юм аа. Аймгийн гэрсэн бүр нэгэн баян мөн гомн баймгийн онцгой байдлын газрын мөх аймгийн чинь колд тоонол таарсан. Хоёр үхийн барилдаан Синжин университет барилдаан үргэлж зэсэр байна. Аа аймгийн гэрсэн Ганбаатар аймгийн чинь буян сэр хоёрын барилдаан барьсан дээр эгүү юм аа. Аа баян гэр аймгийн гэрсэн Батар шихийн барилдаан баруун тал орон зулгууд шууд өгний барьсан дөрөвчтэй. Аа батар шигэрсэн дамжид ард нь гарсан да. Хэлийн зэргийндэг 253 дугаар анги техник импорт компаний Хаймгийн гарсан батар шихо. Аймгийн чин алтан гэрлэр нэг давлаа. За барилдын долбарт Монгол улсын хөдлөмрийн баатар Говь Атамир чин Аймгийн гарсан Цагаан баатар аймгийн чин Галдан зөгтөө нолтаарсан барилдж байна. Зэвсэг төчний тэг 89-р анги болгон ханга тавьж болгон ханда бичээний бүх аймгийн гэрсэн Ганбаатар аймгийн чин буян сүрэнгээр давлаа. Шанс өгдөгдсөн мэрсэн тойрож хад таа мөхийн гүцэлээ. Өвөрнг аймгийн сансан мэрэд их Монголын өвчтөн мөхийн дэвчээний аймгийн гэрсэн Наранбаатар аймгийн чин одхүүгээр нэг давлаа. Аймгийн гэрсэн Ууган Баяр бүхийн барилдаан нэг энэ даван завхан аймгийн цагаан жил уусан мэрэд аймгийн чин дорд сүрэнтэй онолтаарсан хоёр бүхийн барилдаан Синжин университет барилдаан өргөж ирсээр юм. Аймгийн гэрсэн Цагаанбаатар аймгийн чин Галдан зөгт хоёрын барилдаан барьсан дэрэгүү юм. Заан дамжид ард нь гарсан да. Төвэмгийн алтан бологс мэрэд арж гэвтэл компани өх аймгийн гэрсэн бүр өдрчин эрхэм жиргал аймгийн чин нам нан жансан гар нэг давлаа. Ховлт аймгийн биг гэрсэн мэрэд өх аймгийн гэрсэн алтан шигаа давлаа. Аймгийн зан гаритын сайхан энэ даванд аймгийн чин батмагнай тэн олтаарсан. Сайн согдож тахимдаж дайраад мөхийн гүцээлээ. Говьлт аймгийн дэлгэр ус мөрөд аймгийн зан жинзэргийн эрдэн сайхан давж аймгийн чин батмагнай өвдөг ширөөдлөө. Сайн аймгийн зан Буян Мөнхийн барилдаан Баянгор аймгийн Баян Говьс мөрөд их хөг төвчнийг аймгийн зан Буян Мөнхийн төчрө өгтөг үзүүлсэн барилдж байна. 2008-9 онуудын үед ч ус Монгол өхийн өргөнд болдог. Олос аймгийн алдар салтай авагчуудын барилдаанд бас халгаатайхан барилддаг өгчүүдийн нэг бол аймгийн зан барилдж байсан бүх бол аймгийн зан Буян Мөнхө. За уганд барсан бол зүүн талтай зүүн талаар онцлогоо барилдсаа давжтай давуулаад хутгах үедээ аймгийн чин Баатар болдтой нэг энэ донд нь олтаарсан. Монгол улсын хөдлөмрийн баатар Говь Атамир чин аймгийн гэрсэн Цагаанбаатар аймгийн чин Галдан зөгт хоёрын барилдаан барьцдаглаа. Аймгийн чин Бэмдөнд аймгийн гэрсэн Батгэрлэр нэг давлаа. Ауганда барсан ингэж бол нэг зүүн талдаа давуулаа гуйдчих үйтэй. Аймгийн гэрчин Баатар болдтой зүүн талаар онцлогоо дан шууд өгний барьсан дүрсэн. Саа талд нь аймгийн гэрсэн Цагаанбаатар аймгийн гэрчин Галдан зөгт хоёрын барилдаа баруун талаар онцлогоод дан шууд өгний барьсан дүрчээ. Саа Цагаанбаатар баруун талдаа хутгсан да хутгаа төгөөсөн давлаа. Овс аймгийн баруун талаар сумын өгөөл Монгол улсын хөдлөмрийн баатар Монгол улсын Говь Атамир чин Жодо барилдааны дэлхийн аварга олимпик наадмын хүрэл медальт аймгийн гэрсэн Ашбаатарын Цагаанбаатар давж аймгийн чин Галдан зөгтөвдөг ширөөдлөө.
Аймгийн зан амсалын айнд баганд аймгийн чинган зэрэгт 16 ар сойр үхэн бэрэлдэн барьсан лацалдаа дэ бана. Хоёр мэг хан басан хоорондо нэг удаа таарч бэрэлдсэн хоёр. Өвөрнг аймгийн баян өндөрс мэрэтэ бомбо цэрхэн баны аймгийн зан лавгийн батсайхан дэвж аймгийн чин мөнгө тогтхов дөгшрөдлөө. Сан зүүхлийн толгой дотор амчтай. Абе мөндөр цан зүүнд Монголдсон до аймгийн чин мөнхөр идэвхтэй онол таарсан. Аймгийн зан амсалын аймгийн чин ганц зэрэг өрийн бэрэлдэн барьсуулаасалцсан аа дэмэн. Аймгийн зан энэ мөгдөн энэ доманд аймгийн чин цогт эрдэнтэй онол таарсан, цогт гэрэлтэй онол таарсан өрийн бүхий бэрэлдэн эдэг үсний бэрсэн дүрлээ. Зүүн талд анаас гуйтад хэн үсэж байна? Өвөрнг аймгийн улсын эзэн Мария Тух аймгийн чинь Ламжуу аймгийн зам өнхөр идэвгээр давлаа. Сан гарын талдаа аймгийн зан Инцзя тавирдаж өгшөгөн аймгийн чинь Гантулга гарын талдаа давлаа. Говьлт аймгийн Даривс Мария Тантай шир төвчэний Ух аймгийн чинь Галуудрахын Гантулга аймгийн зан Инцзягаар давлаа. Говьд аймгийн Эрдэнэ бүрэнс Мария Товд Ухын төвчэний Ух аймгийн чинь Заяа Төшиг давж аймгийн зан Эрдэнэ Баяр Төшиг ротлоо. Сан аймгийн зан Жамбал дамжид ардны гарсан алсын шуудгын бэрсэн дүрсэндэ. Аймгийн чинь Малжин юмтай онол таарсан Аранг аймгийн готонцсон Мари төвхөлөгтэй бичээний бүх аймгийн зан Ламсрынгийн Жамбал давж аймгийн чинь Малжин юм өвд төшрөдлөө. Оогн даварсан аймгийн чинь Баатар бол хоёрын бэрэлдэн баруун талдан суугаа Чэжин сөхө дутуудлаа. Оогн даварсан аймгийн зан дөмөн бүх юм бэрэлдэн нэг энэ дуванд аймгийн чин цэвэл давж эртэ онол таарсан хоёр үх юм бэрэлдэн барьцуулаасалсан арал юм уу. Аймгийн зан амсалын айнд баганд аймгийн чин ганц зэрэгт онол таарсан хоёр үхэн бэрэлдэн амсалмаа зан элэг үсний бэрсэн дөрсөн цогтгэрэл аймгийн зан энхэ магадан хоёрын бэрэлдэн бэрсэн дөрэгүүл юм. Булган аймгийн хутаг өндөрс Мария Түхийн замжуудаа бэрэлдэний олон улсын хэмжээний мастер аймгийн чин хутгийн цогтгэрэл Бид Монгол компани үх аймгийн зан энхэ магадантай нэг энэ баганд үжилсэн бэрэлдэж байгаа. Аймгийн зан Бимбодорж аймгийн чин мөнхөр идэв хоёрын бэрэлдэн бэрсэн дөрэгүүл юм. Булган аймгийн тэшигсэн Мария Тэшиг ус компани болгон ханд дэвчэний бүх аймгийн чи мөнхөр идэвээ. Аймгийн зан дөмөн өвөрнг аймгийн Баталцын сүмэри тух аймгийн чин цэвэл давчэр хоёрын бэрэлдэл үсний бэрсэн дүрлээ. Хүчтний өлгийн Аранг аймгийн бүхэн дэвчээ үсэн байгуулагсны 20 жилийн өдрүүлсэн Аранга нутгаас дөрөжгөрсөн улсын залтай бөхчүүдэд хүндгэл үзүүлэх Улус аймгийн гэлдэр султай очид 200 давин зэрэгэн бүхийн бэрэлдэаны нэг энэ дубаа үргэлжилсээр байна. Дорнод аймгийн алах голсон Мария Дорнод нутагд бичээний бүх аймгийн чинь Шукрагийн ням сайхан давлаа. Аймгийн зан даваа жаргал бүтгшрөдлөө. Саа түмэн дахим даа тулсан давлаа. Овс аймгийн баруун тронс Мария Тө. Аймгийн зан очирбатын түмэн давж аймгийн чинь цээ бэл давж рөв бүтгшрөдлөө. Бямдар зүүлэн бацацлаа давлаа.
Дорно аймгийн Айрыг гэсэн мэрэт хэлийн цэргийн тэгнэгцэн 29-р ангийн Төмөр Тэрэгөө компани их аймгийн зам Бямбат орчо давлаа. Аймгийн зам Баатар Сүрэнбүх хэм барилдааны нэг энэ дуванд аймгийн чинь утхан цоочтой нь ултаарсан хоёр бүх хэм барилдаа өргөж ирсээр юм. Цаа талд нь аймгийн чинь утхан батын барилдаа байх шиг байна. Утхан бат элег үсний барилдаа барилдаан өргөжилж байна. Аймгийн Росон Бүрнэгийн Баян Мөнх Дундуг аймгийн Эрдэнэбөл айсан Мари Төмнөг аймгийн Өнцгөө байдлын газрын бүх аймгийн Чинк Болтнор баруун талаараа зулгоо барицад авсан барицадруулаа. Аймгийн Зан Амбасалма аймгийн Чин Ган Зэрэг хоёрын барилдаа элег үссэн жигний барицанд дөрөжтэй. Сэрин гэрсэн зэрэн дөгтхөний барилтын баруун талаараа зулгоо дань шүү дөгний барилтын дүрлээтэй. Баянгар аймгийн загс мэрэд их богд төвчөө хүч спорт орооны бүх сэрин гэрсэн зэрэн дөгтхөө аймгийн зан амсалам аймгийн чин ган зэрэг хоёрын барилтын зүүн талаараа давуулаа барай давлаа. Аймгийн ярц гамбат энэ дэванд аймгийн чин төрөв болдтоо нь таарс хоёр үхэн барилтын барьсуулаасалдаа л юм. Аймгийн Арсан Баян Мөнх аймгийн чин инк бол хоёрын барилдаа барьцдаглаа. Аа бүх хэм барилдааны нэг энэ дэваны үргэлжлэлд аймгийн ач цаанууд аймгийн ачин гуудтай онолт харьц барилдацгаач байна. Сэргийн гэрсэн зарим дэгт хаймгийн Чангал Баатар хоёрын барилтаан зүүн талаар онцлогоо барилцаад өвчээ. Thank you.
Бүхэн Бэрэлдааны нэг энэ давааны үргэлжлэлд аймгийн харцгууд орондоо оноолт таарч өрөдөж байна. Аймгийн ачин харцгууд. Аймгийн зангийн кемэн аймгийн ачин кемэн үеийн Бэрэлдаан зүүн талаараа зөвлөгөн шүү төгний бэрсэн Бэрэлдаан үргэлжлэхээр боллоо. Аймгийн харцгад орцсон энэ даваанд аймгийн харцга. Батцултай оноолт таарсан Бэрэлдаан орж эхэллээ. Хин хин л одоо хөл авдаг мэгтэй хоёр харцгада. Дондог аймгийн 3 сайхан Смарит Цуут Констракшн компани өх аймгийн ярцаг Болдбатрын дөрөсөрн аймгийн ярцаг Батсуулаар нэг давлаа. Сайн аймгийн зан инк мөнг аймгийн чиг инк мөнг хоёрын бэрэлдэан зүүн талаараа дөрвөн зөлгөө бэрэлдэад авсан. Аймгийн ярцаг Ууган Баяр бүх Бэрэлдэан нэг энэ даваанд аймгийн ачин Оюун Баатарын Мөнхөр төнтэй нь алтарсан барилт гарч эхэллээ. Аймгийн ярцаг Ганбат аймгийн ачин дөрвөл хоёрын Бэрэлдэан барьсан дрэгүүд юм аа. Аймгийн ярцаг Атиа Хоо бүх Бэрэлдэаны нэг энэ даваанд аймгийн нэмэх ачин Баяр зөвхөн алтарсан зан зүүн талдаа давуулаа гуйдсан. Сөхватар аймгийн асхалсан барилт аймгийн зан чулуун төмрийн инк мөнх тавлаа. Овс аймгийн дэссэн мэрээд бүхэн овс нурагалын бүх аймгийн ачин баяр цогтавж аймгийн ачин аймгийн арцаг Атия хунлаа. За цүүхүлийн овсан сүйллээ. Харанг аймгийн хайрхан Смариата их трейд компани. Молор трейд компани бүх аймгийн арсан аймгийн ачин Оюун Баатарын Мөнхөрд нь аймгийн арцаг Ууган Баяраар давлаа. За нэгийн давааны төгсгөл дээр бол аймгийн харцгууд хоорондоо онолтоор таарч барилдцгааж байна. Аймгийн ярцаг Бэби Төхин Бэрэлдааны нэг энэ даваанд аймгийн ярцаг Цэдэн Суднамтай оноолтаарс хоёр үхэн Бэрэлдаан тодорхой бэрсэн дрэгүү л юмаа. За Монгол Үхэн өргөний хүндтгэлийн хоймор Таранга аймгаас сөрж гарсан бас улс аймгийн алдар цолтой бөгч хүндтгэлийн суудлаас бүхэн Бэрэлдааныг үд сонрогцооч байна. Монгол улсын чинь ч Батан Хөөгийн Ганбаатар, Монгол улсын чинь Лувсан Живийн Дашчирв, Монгол улсын чинь Сэрэнэнгийн Жамц, Монгол улсын чинь Дамбийн Шижээ, улсын ярцаг гэдэг жамцын Батбаяр гэдэг одоо улсын залтай бөгчүүд байна. Амун Монгол улсын чинь Лувсан Живийн Эрдэнэсэндорж, Арангангийн Батсангэлс мэрэд Монгол улсын чинь Сэрэотын Эрдэнэ Бат байна. Арангангийн Хотонсон Мария Дахтуу Гурван бүхийн хоёрын сууж гарагт улсын ярцаг Зэвэн Живийн ЮВ Монгол улсын чинь Зэвэн Живийн Ванчиг Цэрнэр Хүндтгэлийн суудлаас бүхэн Бэрэлдааныг үд сонрогч байна. Өвөрхөнг аймгийн хар орон Смарит их Монголын өвчтөн бүхэн дэвчээний аймгийн ярцаг Төвшин Тулаг аймгийн ярцаг Бум Баяраар нэг давлаа. Сайн баруун талдан хөмөрсөн Ховд аймгийн Эрдэнэ бүрэн Смарит Ховд Үхэн Дэвчээний аймгийн ярцаг Инкүлэг давлаа. За Монгол Үхэн өргөний хүндтгэлийн хоймортоо Харанг аймгийн Ашаад Смарит Монгол улсын Гавьяа Тамирч Монгол улсын ирсэн Уланбаарын Мэжид орж байгаа хөрөлсөн ирсэн үндэс суудлаас бүхэн Бэрэлдааныг үд сонрохож байна. Эдөөгөө нас сүудэр 85 насны сүудэрийг салж яваа Ахмад Буурал Арслан Монгол дэрийн баяр наадамд 17 удаа шүвгэрсэн бөхөө. Сэргийн ирсэн зэрэн догт хайлцах үрсээ сонгож өрөлдөж байна. Аймгийн Чангал Баатартай өрөлдөж өргөлөө өргөж баруун мушгилаа давлаа. Баянгар аймгийн Загсан Ориато их богд өвчээ хүч спортын орооны бүх зэргийн ирсэн даж төржийн зэрэн догт тавж аймгийн Чангал Баатар унлаа.
Аймгийн ярцгад өөр улс орн бог Химбрэлдааны нэг энд банда зэрэг нэг чин зөрөгтөө атартай нь алтаар соёр Химбрэлдаан барьцуулаас алдсаар юм. За баруун талдаа Хавир Адмахын гүцээлээ. Сөхөөтөр Аймгийн эрдэн цагаан смэрэд өг Аймгийн нэмхэн чин Амгалан Баатарын Батсүр давж Аймгийн ярцгад алтан гэрэл өвдөг шир одлоо. Сөхөө атрын эмгийн сөхөө атрын сүмэрэд өх аймгийн ярдсаг зоригтуу атар давлаа. Саара аль жоохон дутуу амсралаа та. Аймгийн ярдсаг Амбат аймгийн чинь дөрвөл хоёрын барилтаан. Бүхэн бэрэлдэаны нэг энэ давааны үргэлжлэлд аймгийн ярцаг Эрхэн Баяр аймгийн нэчин болд гэрэлтэй онолтоор соёр үхэн бэрэлдэан барьцуулаас алдсаар юм. Аймгийн ярцаг алтан долгын бэрэлдэан баруун талдан долгоогийн сугатаа аваад авчээ. Харанг аймгийн дэрэдсэн мэрэд хөхөлөх төвчөний аймгийн ярцаг Сарын Дөржийн Гамбат аймгийн нэчин төр болдоор нэг давлаа. Гай эцэг болсон зөргөж баруун талдаа аваад авлаа. За нэг энэ давааны төгсгөл дээр усны лид хэдэн аймгийн харцгууд бол хоорондоо таарч барилдаж өгш шиг байна. За эдгээр бөхчүүдээр хүчтний өлгий Аранга аймгийн бүхэн дэвжээ үүсэн байгуулагдсан 20 жилийн өө Аранга аймгаас дөрөж гарсан улсын золтой бөхчүүдэд өнтгөл үзүүлэх барилдааны нэг энэ даваа өндөрлөн. За зүүн талд амшиг аймгийн гэрэшин Саран Золбоогийн барилдаан аймгийн харцгийн шигшлийг утгалаа. За мөн зүүн талдан гоё утгалаа та. Обс аймгийн дэс мэрэд бүхэн обс нурагалын бүх аймгийн нэчин Сарын Золбоо аймгийн ярцаг ингичэр галаар давлаа. За баруун талд аймгийн гэрэшин Зогт Баатар утгалаа дутуудлаа. Аймгийн зам Өнгө Бото. Аймгийн гэрэшин Зогт Баатар хоёрын бэрэлдэн сугандан сэжиж шудах гэдэг дутуудлаа. Ахаа дутгалаа. За аралтай очроос сайхан тогтоод өгш шиг байна аймгийн зам Өнгө Бото. Аранг аймгийн зэнкэрс мэрэд өхөлөгтэй бижээний аймгийн зам Баатар сүрэн давж аймгийн чинь утхам зоож өгдөг ширөдлөө. Дундуг аймгийн Луус мэрэд өх аймгийн чинь Жүлтмийн Зогт Баатар аймгийн зам Өнгө Ботоор нэг давлаа. Аа бүхэн бэрэлдэаны нэг энэ давааны үргэлжлэлд аймгийн ярцаг лав өгчрийн бэрэлдэл дэлг үсний бэрцэн дүрлээ. Аймгийн ярцаг лав өгчрийн аймгийн ярцаг алтан уягтай бэрэлдэж байгаа. Дорнод аймгийн болгонс мэрэд өг аймгийн ярцаг Эрхэн Баяр давж аймгийн нэчин болдгор лавдаг ширөдлөө. Баянгар аймгийн баян өндөрс мэрэд өх аймгийн зам Мөнх Түйягийн Батсан гэл давлаа. Аймгийн нэчин утган бат өвдөг ширөдлөө.
аймгийн ярицаг зайдын суднам, аймгийн ярицаг лав өгөөчөр энэ даванд аймгийн ярицаг алтан үеигтэй нь алтаарсан. За эдгээр талбай дэвэрдэж байгаа бөгчүүдийн барилтанаар нэг энэ даванд дөрлөн. Завхан аймгийн ургам улсын мэрэд өх аймгийн ярцаг Өсөхөө Батар аймгийн ярцаг Алтан гэрэл дээр давлаа. Аймгийн ярцаг Дүүрэн Сүрэн Аранг аймгийн Батсан гэрэл мэрэд өх аймгийн ярцаг Зоригт Баатар хоёрын барилдаан. Зэргийн нэшин Зоригт Баатар хоёрын барилдаан барьсан дэрэг үе юм. За зүүн талд маань гоё мохор донгорлоо одоо Аранг аймгийн Батсан гэрэл Мариата бүхэнчлөө төрөлдөөний улсын хэмжээний мастер Сэргийн Өчн Зоригт Баатар аймгийн ярцаг Дүүрэн Сүрэн гар нэг давлаа. Зүүн талд маань гоё мохор донгорлоо. Говьлт аймгийн Дөнгөлс мэрэд Хонгол улсын соёлын говьт төлтөн улсын өчн Сотномын Эрхэн Баяр Начин нэг ингээд донгордог байсан. Аймгийн ярцаг жин толгойн даванд аймгийн ярцаг Батчаргалтай нь алтаарс хоёр үхэн бэрэл дэдик үсний барьсан дүрлээ. Хэнтэй аймгийн дэлгэр ганс мариад хан хэнтэй аварга дэвчээ мөрөн транс компани үх аймгийн эчин адси ядавж. Аймгийн ярцаг алтан толгойвдаг шэр одлоо. Аймгийн ярцаг лав өгөөчөр аймгийн ярцаг алтан үеиг хоёр юм барилдаа мэрцэн дүрээгүй юм аа. Сэнгэр зодог сэнгэр шуудагтай барилдаж байгаа аймгийн ярцаг алтан үеиг. Аймгийн ярцаг жин толгой аймгийн ярцаг Батчаргал хоёр юм барилдаа одоо баруун талаараа зодогж барилдахаар боллоо. Тав гочр баруун талд аны зайлж хавир ядмагт туудлаа зүүн талд авирлаа давлаа баруун хавир ядмагт туудангууд нөксрүүлээ зүүн талд авирчихж байна. Өвөрнг аймгийн хар орон смариат хэлийн цэргийн техник 164 дэх ангийн бүх аймгийн ярцаг бэгзийн лав гочр давж аймгийн ярцаг алтан үеиг өвдөг шөр одлоо. Савхан аймгийн зэтсэн улс смариат хэлийн цэргийн дэх 277 дэх ангийн бүх аймгийн ярцаг чин тулга давлаа. Thank you.
Авчид өхийн барилдааны нэг энэ давааны төгсгөл дээр аймгийн ярцаг жаргал сайхан аймгийн ярцаг. Энгчлэн хоёр юм барилдаа үлдлээ. А талбай дээр төч хоёр өхийн барилдааны дараа гарвал өхийн барилдааны хоёрын дава үргэлжлээ явагдана. За өнөөдөр ус милэн шагналын хор буусан бас юм барилдаа болох төлөвтэй байгаа. Арган аймгаас төрж гарсан улсын цолтой үе үеийн бас олон бөхчүүд ус Монгол өхийн өргөний хоймор хүн төгөлний суудлаас одоо өхийн барилдааны гүд сонгоцгооч байна. Аймгийн ярцаг бүр өргөчгийн жаргал сайхан аймгийн ярцаг ингчлэн хоёрын барилдаан зүүн талаараа дөрөв үлэн толгой барилцаа давлаа. Дэлгэцрийн баруун гар тал байрлалтай барилдаж байгаа нөр аймгийн ярд их Монголын өчтөн дэвчэний аймгийн ярцаг хэвэл хүүгийн ингчлэн хоёр өхийн барилдаа айлцах барьсан сонгож өрлөлт харууллоо. Аймгийн ярцгийн шил өнөө талаар айлцах барьсан сонгож өрлөлт харуулсан. Саараар нашаад мартлоо. Айлг усны барьцанд чүрлээд гар энэ гадуур нуурглаа барьад авсан аймгийн ярцгийн жаргал сайхан. Хөмөрчгүй дэ хөмөрлөө. Аранг аймгийн батсан гэлс мэрэд бүхэл ихтэй бичээний аймгийн ярцгийн бүр өргөчгийн жаргал сайхан давж аймгийн ярцгийн шил өнөө өвдөг ширөдлөө. Энэ барьцал одоо бараг л тун шийдвэрлэх барьц байсан даа. Гар барьцгүй явж байгаа дэлэг үсээ барьсан дөрсөн. За барилдааны төгсгөлд бол хөмөрсөн аймгийн ярцгийн жаргал сайхан. Аранга аймгийн бөхүүлэгтэй бичээний дэргүү Монгол улсын хурлын гишүүн, Монгол улсын засгийн газрын гишүүн, Монгол улсын сайд Засгийн газрын хэрэглэх газрын дарга Жамингийн Мөнх Батад хүндгэл үзүүлж байна. Намун Монгол улсын хурлын гишүүн Баатар Бэлэг, Монгол улсын гавья тамирчин, Монгол улсын далайн эдийн дарга Гэлэг Жамсын Өсөх Баяр нарт одоо хүндгэл үзүүлж байна.